83 дугаар цэцэрлэгийн танилцуулга. Чингэлтэй дүүргийн 83 дугаар цэцэрлэгийн А байр 1979 онд, Б байр 2017 онд ашиглалтанд орсон. 520 хүүхдийн хүчин чадалтай 20 бүлэг 103 багш ажиллагсадтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Сургалт үйл ажиллагаа. Сургуулийн өмнөх боловсролын сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ танин мэдэхүй төсөлт тогтоомын үйл ажиллагаанд цорилсан сургалтын технологиг тэнцвэртэй байдлаар төлөвлөн зохион байгуулж үр дүнг тооцсон ажилтга. Хүүхдийн нас сэтгэхүйн хөгжлийн онцлогт нийц хүлгэрээр дамжуулан хүүхдийн хэл ярианы чадварыг хөгжүүлэхээс гадна сэтгэн бодох, танин мэдэхүйн процессыг дэмжин ажилтдаг. Бүлэг бүр хүүхдийн насны онцлогт тохируулан дугуйлангийн үйл ажиллагааг тогтмол явуулж хүүхдийн хөгжилд агцыг гаргасаар байна. Цэцэрлэгийн хүрээнд бид бүгдээрээ аяныг жил бүр уламжлал болгон зохион байгуулж хүүхдийг бүтээлчээр суралцах боломжийг дэмжин ажилтдаг. Хүүхэд хамгааллын бодлого гарсантай холбогдуулан цэцэрлэгийн хүүхэд хамгааллын багийг байгуулж хүүхдийн эсрэг хүчирхийллээс урдчлан сэргийлэх, таслан зогсоох, хүүхдийг хамгаалах, холбон зуучлах үйлчилгээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Хүүхэд хамгааллын бодлогын баримт бичгийг байгууллагын бүх ажилтан үйл ажиллагаанд оролцогч талууд эцэг эхчүүдэд харагдхуйц газар байршуулан сурталчилдаг. Нээлттэй самбраар дамжуулан багийн гишүүдийн танилцуулга, үүрэг оролцоо, ажлын төлөвлөгөө холбогдох эрх зүйн бичиг баримтын талаарх мэдээллийг хүргэдэг. Багшийн хөгжил. Багшийн хөгжлийн тухай хууль чадварлаг багш 2024 хөтөлбөрийн хүрээнд байгууллагын чадварлаг багшдын төлөвлөгийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулан 8 зорилтын хүрээнд хэрэгжүүлэн ажиллаж байна. Уг хөтөлбөрийн хүрээнд цэцэрлэгийн багшийн хөгжлийн төвийг байгуулж орчны бүрдэлтийг хийж баяжуулсан. Багшийн хөгжлийн төв нь багшид хэрэгцээтэй тоног төхөөрөмж, интернет сүлжээ, бичиг хэрэг, туслах материал, сургалтын хэрэглэгтхүүн, цахим ном, цахим сан, ном, гарын авлага, тоглоом гэсэн хэсгүүдтэй. Төв нь багш нарын ажлын ачааллыг багасгах, ажлын байрандаа хөгжих боломж нөхцөлийг хангах ажиллах зорилготой. Цэцэрлэгийн эрхлэгч Сэлэнгэн Монгол бичгийн үндэсний хөтөлбөрийн хүрээнд сургалтын хөтөлбөр үнэлгээний аргачлалыг боловсруулан нийт ажилчдад сургалт явуулснаар анхан болон дунд чатны чадвартай болсон. Багшийн шинжилэн судлах арга барилыг дээшлүүлэх, багшийн хөгжлийн болон сургалтын үйл ажиллагаанд тулгарч байгаа асуудлыг шийдвэрлэх, арга замыг илрүүлэх, тэргүүн туршлагыг судлан бусдад түгээн дэлгэрүүлэх зорилготойгоор илтгэлийн уралдааныг тогтмол зохион байгуулдаг. Багш нарын багшлах ур чадварыг дээшлүүлэх, бүтээлч арга туршлагыг илрүүлэх, хүүхэд бүрийг хөгжүүлэх сургалтын арга зүй, технологиг боловсронгуй болгож, багшийн хөгжилд дэмжлэг үзүүлэх зорилгоор ур чадварын уралдааныг зохион байгуулж, бүс дүүрэг нийслэлийн хэмжээнд амжилттай оролцдог. Эцэг их олон нийт. Цэцэрлэгийн эцэг ихэд зөвлөн туслах төвөөр дамжуулан хүүхдийн хөгжил хамгаалал, хүмүүжлийн эерэг арга, тоглонгоо суралцахыг бүтээлч ажил өдөр бүр 20 минут аянуудыг хэрэгжүүлэхээр төлөвлөн хуваарийн дагуу зохион байгуулж үр дүнг тооцсон ажилтдаг. Америк нэгдсэн улсад төвдөө OneSky олон улсын байгууллагын шилдэг туршлагад тулгуурлан боловсруулсан 18 цуврал сургалтад эцэг их асран хамгаалагч нарыг хамруулдаг. Мөн боловсролын ерөнхий газар, нийслэлийн боловсролын газар, мөн бусад байгууллагын сургалтад тогтмол хамруулж мэдлэг чадварыг нэмэгдүүлэн ажилтдаг. Сургалтын орчин. Сургуулийн өмнөх боловсролын сургалтын хөтөлбөртэй уялдуулан ангитан хэм нийтийн эзэмшлийн талбайг тогтчулан сургалт үйл ажиллагааг эцэг их олон нийтэд сурталчлан хүргэдэг. Ногоон цэцэрлэг айны хүрээнд 300 м квадрат талбайг зүлэгжүүлэн мод бут тарж цэцгийн мандал болон туршилтын талбайд олон төрлийн өсөлгээг ургуулан хүүхдийн сурч хөгжих орчинг бүрдүүлэн ажиллаж байна. Уншлагыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд цэцэрлэгийн А байрны нэг давхарт 60 м квадрат номын санг байгуулсан. Номын сан нь 3000 номтой, нэгдсэн бүртгэл каталог, формуляртай,
Хөтөлбөрийн хүрээнд бүлэг бүр тухайн насны хүүхдийн онцлогт тохирсон номын санг байгуулан номын фондыг бүрдүүлсэн. Цэцэрлэгийн бэ байрны урд хэсгийн эзэмшил газарт 150 м квадрат талбайд хүүхдийн бие барьдрын өсөлт хөгжлийг хангах дасгал хөдөлгөөн хийх сургалтын үйл ажиллагааг зохион байгуулахад зориулагдсан. Бие тамирын талбайг зохион байгуулан үйл ажиллагаанд ашиглаж хэвшсэн. Дэлхийн банкны хөрөнгө оруулалтаар цэвэр агаар төслийг АБ байранд хэрэгжүүлсэн. Төслийн хүрээнд гадна пасаад дээврийн дулаалга үнийн халаалтыг суурилуулан үйл ажиллагаанд оруулсан байна. Бидний амжилтаас 2017, 18, 19 онуудад Чингэлтэй дүүргийн спорт наадамд тэргүүн байр. Чингэлтэй дүүргийн хүүхдийн авиасыг дэмжигч байгууллага шилдэг бүтээн байгуулалттай цэцэрлэг, хүүхдэд ээлтэй цэцэрлэг, нийслэлийн ногоон байгууламж, танхимын бос сургалттай цэцэрлэг, шилдэг эрхлэгч, байгууллагын соёлыг төлөвшүүлэгч цэцэрлэг. 2018-2022 онд нийслэлийн шилдэг менежменттэй цэцэрлэгээр шалгарч индексийн урамшууллаар шагнагдсан байна. Хүүхэд бүрт хичээл заах нь чухал биш, хүүхэд бүрийг сурах хүсэлтэй болох нь илүү чухал.